Нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөр шийдвэр гаргах төвшөнд гендерийн тэгш байдал, эмэгтэйчүүдийн оролцоог дэмжихэн төслийн хүрээнд сонгуулийн ерөнхий хороотой хамтран 21 аймагт хариуцлагатай сонгогч бэлтгэх хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлжээ. Тус хөтөлбөрийг 21 аймагт хэрэгжүүлэх сургагч багш бэлтгэгдсэн байна. Сургагч багш нар аймаг тус бүртээ сонгуулийн насны иргэд залуусд боловсрол олгох сургалтыг зохион явуулж байна. Ховд аймагт зохион явуулж байгаа хариуцлагатай сонгогч сургалтанд Ховд аймгийн Жаргалан сумын ерөнхий боловсролын 7 сургууль болон Монгол улсын их сургуулийн Ховд аймаг дахь салбар сургууль, Ховд их сургууль, Ховд их сургуулийн дэргэдэх лицей ахлах сургууль, Хөгжил политехник коллежийн оюутан сурагчид хамрагдаж байна. За, залуучуудын одоо идэвх оролцоог нэмэгдүүлэх хариуцлагатай сонгогч гэсэн одоо энэ сургалтыг бүх аймагуудад одоо хэрэгжүүлж байгаа. За, энэ сургалтын зорилго маань энэ сүүлийн жилүүдэд манай залуучуудын одоо сонгуульд оролцохыг их оролцоо маш муу байгаа. Тэгэхээр 20 хүрэхгүй өмнө одоо залуучууд сонгуульд оролцож байгаа. За, энэ одоо байдлыг бас халах, энэ залуучуудын их оролцоог одоо нэмэгдүүлэх, за, ирээдүйд одоо тодорхойлохын залуучууд маань одоо сонгуульд одоо хэрхэн оролцох, яаж оролцох, бид одоо сонгуульд өгснөөрөө ямар одоо үр дүнтэй вэ гэдэг зүйлээр энэ одоо сургалтыг одоо зохион байгуулж байгаа. За, энэ залуучууд маань одоо иргэд үеийнхээ одоо найз нөхөд сургуулийнхандаа, за, тэгээд одоо бусад залуучуудаа бас нөлөөлөх юм боловч болцоог олгож байгаа. Ягаад гэвэл бид залуучуудын одоо идэвх оролцоотой байж ийж ирээдүгөө одоо зөв тодорхойлно гэдэг үндсээр өнөөдөр ийм төсөл бас хэрэгжиж байгаа. Оюутан сурагчид сургалтанд хамрагдсанаар сонгуулийн ач холбогдол, сонгуулийн эрх болон үндсэн зарчмууд, үйл явц, мөрийн хөтөлбөр гэж юу болох, сонгуулийн сурчилгааны хууль ёсны арга хэлбэрүүдийг хууль бус арга хэлбэрүүдээс ялгах, сонгуульд оролцогч талуудын үйл ажиллагаа, мэдээлэлд дүн шинжилгээ хийх, хяналт тавьж хамтран ажиллах чадварт суралцсаж байна. Би энэ сонгуулийн талаар ер нь бол баг юм мэддэггүй байсан юм байна. Тэгэл энэ сургалтын сууснараар ер нь бол сонгууль хэрхэн яаж өх, яг юуг нь судлах, яг залуучууд бидэнд яг юу хэрэгтэй, яг хинд юу хэрэгтэйг ойлгож байна. Хариуцлагатай сонгогч 2 өдрийн сургалтанд оролцсноор бол тий хүн хэрхэн сайн сонгогч байх вэ? За, хэрхэн сонгогдож болох вэ? Цаашлаад нэр дэвсэн хүмүүс хэрхэн саналаа өгөх вэ гэдгийг бол маш сайн ойлгосон. А, яагаад гэвэл одоо тэдгээр сонголтоо сайн хийснээр одоо намайг цаашдаа одоо 4 жил цаашлаад хэдэн жил төлөөлөх хүмүүс ингээд дээшээ гараад одоо бодлого хэрэгжүүлээд явах болохоор одоо ингээд өөрийнхөө төлөө ингээд сонгууль өгж байгааг бол маш сайн ойлгосон. Ингээд сургалтын цаснаар би ингээд сонгуулийн талаар ямарч мэдлэггүй байсан. Тэгээд энэ мэдлийг маш сайн авсан. Ер нь сонгогч гэж юу, сонгогдогч гэж юу юм те, сонгуулаа яаж үнэн зөв өгөх ёстой юм, сонгуулийг яаж судалж өгөх ёстой юм, тэгээд хэрв яаж явцсаар ингээд бид нар сонгогдогч болох юм, бид нар ч гэсэн тиймэрхүү ирэх байгаа гэдгийг судалсан. Хариуцлагатай сонгогч байхын тулд бид нар зүгээр л нэг өнгөцгөн хүмүүсийн ярснаар дүгнээд ихэвчлээ одоогийн залуучууд маш их дүгндэг болсон. Тийм болохоор өөртөө маш сайн судлаад, дүн шинжилгээ хийгээд, мөрийн хөтөлбөртөө танилцаад, ер нь ирээдүйд аль хүн ингээ манай Монгол улсыг авч явах юм бол хөгжүүлэх юм бэ те, ямар хүн чадвартай юм гэдгийг ерөнхийдөө маш сайн судлах хэрэгтэй гэдгийг сайн ойлгосон. 18-40 насны залуус маш бага сонгууль өгдөг гэж судалгаагаар гарсан байлээ. Тэгээд энэ нь болохоор бидний ингээ идэхгүй байдал хичнээн ингээ ирээдүйд бидний ирээдүй маш их бүрхэг болж ингэ гэсэн. Бид нар хэрвээ ингээ сонгуулаа өгөхгүй байснаар ингээ ирээдүйд ингээ тэр хүн сонгуулаа өгөө тэр хүн гаргаад ирээдүйд бид нар ингээ цэлмэг болох байсан бол бид нар сонгуулаа өгөхгүй нэг хүн за би яах гэж бүгд ингээ хойшоо суусаар агаад ирээдүйд минь маш бүрхэг болж байгаа. Тийм болохоор хүнээ зөв сонгоод нэг хүний ч гэсэн санал маш чухал гэдгийг бүгдээр ойлгох хэрэгтэй. Сонгуулийн насны иргэд залуустай сонгох болон сонгогдох эрхээ хэрхэн эдлэх, хариуцлагатай сонгогч болоход шаардлагатай мэдлэг мэдээлэл олгох, чадвархжуулах зорилготой энэхүү сургалтын эхний ээлжийн сургалт амжилттай зохион явагдлаа. Цаашдаа үе шаттай сургалтыг зохион явуулахар төлөвлөсөн гэдгээ холбогдох салбарын мэргэжилтэн хэлж байлаа.